За манай сарлын өмнөд гарч ирж байна. За үзэж байгаа хүмүүсээ шир хийгэрээ. Сотон зүстэй сарлагийн арс гарч ирж байна. За энэ үгээд нэг нэгээрээ хийгдээд ажиллагаа нь дууснаа. Өнөөдөр бол бүхэн өдөржингөө механик ажиллагаа явна. За үсний ажиллагаа бол дууслаа. За гамбайда энэ дөр тави хараа явлаа. За би цаатлаас нь харуулмаар юм байна. Ямар гоё зүстэй юм бэ те? Амбайд жоохон нааш нь унжуулч. А яг тэгээд яг гой зоог нь голдуулаад тавьж. Бичгэн дээр бол нэг гой гарахгүй байх тий. Зог нь яг голдуулчих хараа ширээнийхээ давцсан дээр яг голдуулчих. За яг шарлаг бол ерөөс яг ийм болдог байгаа. Ер нь бол уулын тагийн амтан гэж ер нь өснө янзын гой болд юм байна. Урд урдны шарлагууд ер нь өвлийн арьснууд нь гой болдог. Энэ жил их өнгөний алгаж хийж байгаа учраас бас өнгө бол итгээд гоё болж байна.